1-1-1. За юу цаа нанах ингээд бөөнрөө The Kite гэж тоглоом тоглоцгоо. Орд channel-тэй олигтэй тоглоом оруулааг. Тэгээ нэг жижиг сажиг тоглоомд оролт юм гэж бодсон. Энэ тоглоом яадаг вэ гэхээр нэг ээжийн талаар л өгүүлэх тоглоом гэдэг нь тоглож үзэх болох юм гэдэггүй. Гейм автоматар сэвэгдлэг гэв нэ. Окей. Оо. Энэ миний хүүхэд. This is my son. Миний амьдрал гэж. Амьдрал минь л гэсэн. Хав. Андрей юу хийж байна? Би өсөд ээ нөө. Надад идэх юм өгөөч гэж. Оо. Надад өгөх юм алхаа гинэ. God damn. Өндрөө ах халтааны өрөө орж болох нь хөхтэй нэг хоол бэлдчихэд хаасан хаасан айсо би хааж болох вэ нөө айс нэг чи таахгүй орох юм болов гэж бодлоо оо нэг талах айс талахтай өөр Эмпти Талхтай өөр хойлох юм байна А, шүтэнс О, Нэг аяг авч болох үгүй гэм Тэгээд энэ аяг ойл Ядаж ухсыг жүхэн юм даа Хүхс төгж болох үгүй I need something is энэ дарж үзээд бол энэ миний нөхрөөс өгс нөхрийн бэлэг гэнэ нөхөр надад өгсөн бэлэг гэнэ 7 дугаар юусе 7 anniversary жилдээ л гэсэн үг л хөөе би яаж ийшээ гар өдрөө аа энэ маш нэг ингэж байна гадаа гарч юм бэ? Аа, надад гарах шалтгаан байхгүй гэнэ. Окей. Тэлцтэй дэлж үзье. Нийл аллах боллох. Чүтэнц Асаа Яг асахгүй I don't think so Би бахстай болсон үгүй А угааж байгаа юм угаах гэдэг юм бахтай No empty энэ амри юу дот а яд зүсэж өгөх юм бол энэ юу юм бахтай олчлоо тэгэхээр юу их вэ I have a bag гэж Нэг яа та жинийг азахсай да тэхүү. Can I fix? Not a good idea. Энэ үргэжээ үтсэн тий. Empty. А би энэ хотхыг халах хэрэгтэй юм л та. Би тэгж бодод байл та. Mm.
Seni... Wissen ja auch zusammen. Okay. Der Gashocker. God damn it. Тэр зүгт рүү очи. Яаж ч талах хөвч болохгүй юм бах тэ. My life. Oh fuck. Төрөнийхөө хэлсэн юм ийл хэлчихэ. Can you read this please? God damn it. I need something more. Тэшний дотор өгсөн юм байна үзэлд. Оо. Тоглоом. Шүү. Ишний хуцаан байна уу? Ноо. Би нэг л өөрөө дотоо орхиол юм да. God damn, ийм тоглоом дурггүй. Дурггүй гинэ. Ийм тоглоом мууг маань яа. Оо, шилдэ олчлоо. Оо, nice. За тэгэл би ингээ хольж болох уу? Одоо хөвгттэй үү? Thank you mom. Йоо, тийм биз үү? God damn. Олиур, олиур уцаад ирлээ. Олиур гэдэг нөхөр юм байна л да. За хаалгаа нь. Ямар өчтэй зөвхөдөг шаар. Доо мөн гоё юм. Өврээмөр ууртаа гарчтэй. Сайн уу чиний шинэ ажил чинь ямар байна? Хэрвээ гэж. Аа байдгаараа л гэж. Аа үнэхээр муу байлаа л гэж. Бид нар юу хийсэн дээр биднэрт ямар ч хоол алах хөөхтд маань гэж. Хөөхтд маань хөөрэх хоол алах. Тэгсэн чинь зүгээр алхаа авчлаа шүү дээ. Голдгоны юм л орсон. Ууж шүү дээ юм уу? Юугаа яг гэдэг юм бэ чи? Фитэр юм миний уур хүрээд гар гэж. Чи нанаас хариултыг олж чадахгүй шүү дээ. Чадахгүй шүү дээ л гэж. Хараад ийцэн тестүүд, дугаарууд би ажиллаа үзье ядч. Энэ ажил нь гоцоо ажил юм шиг байна. Ах, goddamn. Can I fix this shit? Окей, энэ хэсгийг би тийм. Тэгвэл хөөхтөр болчиход. Яг чи юу ууха болж олддук юм бах таа. Одоо гарах шалтгаантай болсон уу? Ямар шалтгаан? Энэ шитэн зэрэг одоо юу гэх юм? Can you stop drinking? Ма шитэн зах уу? Хоол хиймэр их. Ядаж 80 тогонод оогоцсон юм байна. Boom. No. Boom. Song played. I think I can use what scoot. Oh,
Fuck, goddamn. Long play. Ээшийн хураац юм биш үү би өнөө дагуулна. Тэгээ зүгээр янзлах юм байна. Үтчийн аимс аимсыг эндүүд. Би энэ ай тагануудаа ломгамаар байгаа юм да. Яаж байгаа хөө? Өөр өрхсөн зүйл байна. No, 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 no. Энэ муухай зүйлүүдийн хурааж болох. Бомбук. Тэгээд ч телевизэн асааж өгөх үү? Телевизэн Матч. Шүтэн зэрэг юу их вэ? Готлын үед засах хэрэгтэй юм биш үгүй. Гэтэл энийг л халаачмаар байгаа юм л таа. Тим старт. Empty харж байна уу? Энд чи empty байгаа даа. Яах вэ? Аа, хэвэнтэй. Оо, энэ улаан дээр нь ашиглах юм биш тийм ямар it's wrong гэв. Улаан дээр нь ашиглах шүү. Бөөм. Оо, тийм байлгүй тий. За, одоо явах уу би? Дүү. Fuck. Кас я асаас чи шүү. Одоо явах уу? Тэгтэн хоол таук айри яа сронг энэс нэг шил хойл авчмаар энэ хойд ухсыгэд яачих ойлно энэ ингээ хасаад өгдөг. Goddamn, чи хөвтөгчлөө. Би нүрнээс халт ёо. Хөвөн, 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 хөвөн. Дүү. Та би энэ бахийг л нийгэмд ашиглах хэрэгтэй юм байна л да. Оо. Лимитгүй тоглоомуудад удаан тоглоомор бүл аванда тоглоомуудыг мэ засвараа хийдэг бол чи удаанд empty гэлээ юм да. Тэгээд гараад орж үзт юм лөө. Баг маг юм болов. Энэ хөвөнг л аваад маар. Эсвэл энэ шил энэ шил. Энэ шил. Окей, дахин ярилцъя. Asshole fuck. Окей. Load. Ф.
Stationary, tá? Окей. Зөвхөн дотор маань юм байна аа. Оо, но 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 но. Үйн фоктонд нэг юм биш. It looks like a piece of paper with numbers on it гэнэ. Окей. Энд дугаар байсан байна. Тэгэхээр би яаж бөө. би нэг авч ялах уу? Ah, fuck it. Бүр эхлэе. Load room. Окей. This бүхтэйгэрийн дам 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 дам. Окей. Зүйлс жага би мэдээд байна. Мэдээд байгаа. Аа, ядраа. Энэ өрөөнд ямар нэг юм орхисон байна уу зү? Энэ шилээ авчихна. Эдгэрийг би аваад хайчдаг тийм. Шүтэнс. Хагад тусах авчи. Окей. Чүп чүп гэж болчихоо. Зэнийг ач юм дэ асаач. Шурх шуу асаач. Empty. Өөр өрхөсөн зүйл байна уу? Бүр ингэж үтсэн. Ингээ асаалттай байж ихтэй. Шин нүг интэр гэж дэд дэд гэж дуурах нь ядаргаат. Гай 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 ашиглаж болохгүй. Окей. Бүхдээ нэг авъя. Boom. Have fun. Okay, I know. I know. Үлээ, үлээ. Аа, ядаргаа. Эцэг рүүгээ явж ажил руу тэр хөрөлөг очиж архив аа за энэ бичиг нь хар чи бичиг нь харсан ишо юу вэ бичиг би ингээд нээж болох уу ноо бол амархан тоглоом гэж бодсон юм шиг тэлүүдэн дээр ашиглах хэрэгтэй болов. Fucking юу гэнэ? Яачаа? The fucking these fucking numbers. За нэг дугаарын тухай яриад байна шүү. Тэ? Ямар гэж юм бэ? Мэнэд нь шүү. Тэр дугаарыг нь мэд хэрэгтэй. Boom, headshot, no. Өөр оролцох юм байна.
Энэ дугаарыг хармаар нь. Аа, тийм байлгүй дээ. Department of Logic бол яг Nutix бас бид мэдгүй микроблогийн тест гэнэ. Factory RS Matrix ба Fuzzles гэж. The number of matches тэнцүү 5 гэнэ. Окей. 5 ширхэг ийм 19 гэсэн нийлбэр нь 19-ыг олгоно. Фак тондо муулц шүү дээ. Одоо тэ харанда 19 ман хаан байна. За ингээд харчихлаа. Арыс болж болох уу? Арыс, арыс, арыс. Зургаар онэм арон таахэр фак арон дуру арон 3-3 таагаар л юм шиг байна тий. Арон хоёр арон арава гору арайлстэ туиз арон дас баронэн гэй арон тав арона арон дуру арон долло арон тав арона 18 л байгаад байна да факт. Нарумэн Арундуру Арундуло Фак Окей, өөр Нэм юстэй тоонуудын хажууд л байгаа юм байна даа, тий? Тэгжэл ойлголоо би бол. Арумэн 19, 18, 20 болцлоо. 14, 17. Арон дуру, арон доло. Арон нэм хараал идмэр. Арон тау. Арон нэм. Yeah.
Одоо жоохон хур тоогоо санаад эхэлсэн. Хурд яваад эхэлчихэж. Аа. Тоогоо жоохон санаад эхэлсэн үгүй юу? Араа нэ. Хоёр. Окей, таван ширхэг тааруулсан. Одоо тэгвэл нөгөө хоёрны юм байна л да. За, ингээл харчих идөө. Тоогоо санаад эхэлчихлээ шүү. Аяа дургуутай. Арон fuck. Араа юус болоод өгчээ. Нүл 18 бит бас. Нүл 18 бит бас. Энэ араа би нүртлээ. Тог ин бод чөхс төөт. Арон 6 17 18 так. God damn it. Ани төрчихсэн байх та. Арай байхгүй юм шиг үстэ. Арай гээд нэ. Оо, нёгийг оллоо. Тагаа нёгийг олох хэрэгтэй. What the fuck? Нэг нь юм бол ташуугаар ээж болох юм болов. Ташуугаар ээж болох юм шиг байна те. 18 20 18 20 тандам моо юм байна уу? Тандам моо олцсон байна уу?
15 гараас гэж. Гэнэ fuck болохгүй юм шүү. Ингээд хөргөж болох юм биш үү? 7 8 4-тэй юм байна харалт тат. 7 8 4 7 8 4 7 8 3-тэй юм байна. За би нэг л хайсан байна л да. Нэг хайсан. Энэ хэвцээр нэг л авах хэвээр. Нэг гарыг хайсан байна те. Fuck. Та нар намайг загинж байгаа хэрэг. Үрлээ суугаа юм бэ? Согон ба цагийн жагт надад амралт хэрэгтэй байна. Тооны амралт. Энэ юм шүү. Fuck man, хараач нэг юм дуусгал. Sorry guys. Тон до муу болсоо би мэдээд байна. Мэн ажиллаа. А fuck. Би ажиллаа нөхөн шүү дээ. Ажиллаа усугаа. Сайн ба штэ гэж дахиад битээ ярих уу гараад хэсэг. А мад тэгнэ. What the fuck dude? Put that back where it belongs. Буцаагаад энд тавь гинэ. Битээ давараад бацаа. Хөрөх чинь тийм. No. Can I go? What the fuck? How can someone teach you? You heard it. What the fuck are you doing? What the fuck are you doing? You heard it. What the fuck are you doing? What the fuck are you doing? Манай хүүхд ийм орой гадаа тоглолцохгүй. Тэ хүүхд айгаад цухт гарцсан л ахал байгаа тэгш юм. Ай, нилээ юм болсон биш үү? Энэ мөгөлийг яагаад нам гарахгүй? Цэлэтэй юм бах та. Би хүүхд рүү очим. Яаж эндээс гарах вэ би? Мач. Төмпөн байна. Найс. Төмпөнтэй олцлоо. Бүм хэдшот. Boom headshot. Уста болцлоо. Одоо халааж болох уу? Come on. Boom headshot. Халуус. Одоо усаар би явах лээ. Ийшээ зацх юм. Wrong. Oh. God damn. Аа, хутгыг би суулж авах хэрэгтэй юм болов. Зөв залуу уст толцсон. Биндэс гармаар байна. Гүлүүмэн намаа гаргаач.
Энэ ууц. Аа, энэ ч ууц шүү дээ. Яаж харах вэ? Can I opt, man? Please. Let me go. Let me go. Fuck. Тэгэд маа, осыч юм гэж яах гэж. Миний ашиглаж болно гэхдээ яатсан байна л. Not a good idea. Boom. Boom. Go down. Окей. Ингээд энэ эпизод дуусгая. Тэгэхээр жоох манарх юм шиг байна. Дараагийн эпизод руу уулзлаа. Түр баяртай.